За яхахгүй энэ үйл бол бодиттой үннийг нь эртхэн хэлэх хэрэгтэй баг. Монгол улсын хувьд хамгийн хэцүү гэж болохоор үйл болно гэж бодож байгаа эрчимчлийн салбарын хувьд. Яагаад гэвэл хэрэглээ автоматар 7-8% ч юм өсдөг. Бидний нэмж шинээр ашиглалтанд орж байгаа их үүсвэр нь бага юм байна. Энэ жил бол Сэлэнгийн 70 мегаваттын цахилгаан ашиглалтанд орохоор ажиллаж байгаа. Дээр нь бүгд хятад ард улсаас 80 мегаватт хүртэлх цахилгааныг импортлох, авч хэрэглэх хэмжээнд эцсийн хөрөнгө оруулалт хийгээд явж байгаа. Тэгээ энэ хоёрын цаана бол шинээр их үүсвэр байхгүй байгаа. Тэгэхээр яхахгүй энэ жил бол эрчим хүчний чадлын дутагдал гарах магадлалтай. За энэ дээр хэдэн арга мэдээж хэрэг доголдол гарахгүй тулд засвар үйлчлэгийг чанартаа сайн хийх, цагт нь хийх, цаг алдахгүй хийх. За энэ нэг том ажил байна. Хоёрт нь саяхан засгийн хурлаар шийдвэрлсэн тогтоол гарсан байгаа. Монгол Улсын ерөнхий сайд учрал сайдын бас санаачилсан 5 газар сэргийгдэхийн нарны цахилгаан станц 50 мегаваттын чадалтай нарны станцыг маш богино хугацаанд зарлаад нээлттэй зарлаад энэ оны өвлөөс өмнө ашиглалтанд оруулах. Тэгэхээр энэ ингээд бүгдээрээ хэрэгжиж чадах юм бол нийтдээ 240 мегаваттын сэргийгдэхийн чадал бий болох юм байна. За энэгээр бас хязгаарлаж болохгүй. Яагаад гэвэл эн чинь бол зөвхөн техникээс гадна бизнесийн гэдэг юм уу гүйцэтгэлийн бас эрсдлүүд гарах магадлалтай бүх юм элбэцсэн юм шиг амжихгүй тодорхойгүй. Тийм болохоор бас зэрэгцээд бид нар цаашдаа ч бас тохируулгын чанартай хэрэгтэй батарей хураагуурыг бас баггүйч чадлаар бүтээн байгуулах ёстой гэж үзэж байгаа. Ингэж чадах юм бол бид нарт нэгдүгээрт үйлчлэлийн бэлтгэлийг давна. Хоёрдугаарт цаашдаа сэргээгдэхийг болон бусад төслүүдийг дэмжихэд системийн тэр тохируулгын чадварыг нэмэх юм байна. 10 аймагт дулааны станц барихаар бүгдээр Солонгос улстай хамтран ажилласан. Тэгээд гүйцэтгэгч нь Солонгосын компани байсан. Энэ дээр бол жоохон гүйцэтгэлийн алдаанууд гарсан. Солонгосын талын компани энэ ажлаа цаг хугацаанд гүйцэтгэж чадаагүй. Тэгэхээр одоо бол юу явж байгаа нэхээр яаран дүгнэлт хийгээд хэрэггүй. Энэ дээр зарим гэрээний дагуу шүүгдэх, маргааныг эцлэх, дараагийн шатнд яаж шийдвэрлэх гэдэг дээр ажлын шугамар ажиллаж байгаа хоёрт. Одоо яхахгүй Монгол улсаас хамаарахгүй бид бүгдээс хамаарахгүй олон улсын байдалтай холбоотой энэ шатхууны хомсдол, үнийн өсөлт бол онцгой нөлөөлж байгаа. Ялангуяа нүүрсний гурван хаануудын үндсэн өртөгтний шатхуун дизель түвшүүл ордог. Гэхдээ яг саяхан хариуцж байгаа сайд нь ажиллаад энэ ондоо үн тогтвортой байхаар тийм мэдээ ирсэн. Гэхдээ бол яхаар өсөг яг энэ эрсдэл бол байгаа. Тэр нь бол эрчим хүчний салбарт нөлөөлнө. Тэр угаасаа байгаа эрчим хүчний салбарын алдагдал болон үр ширэнд бол илүү дарамт учруулж байгаа энэ түвшний асуудал. Ерөнхий салбарын алдагдал бол яхааргүй нэлээд хөрөнгөлөгдсөн том дүн байгаа. Энийг шийдэхэд бол хоёр аргаар ажиллах юм байна. Энийг би онцлж хэлхийг хүсэж байна. Нэгдүгээрт мэдээж хэрэг иргэдэд дарамтгүйгээр бизнес эрхлэгчид аж ахуйн нэгжид дарамтгүйгээр үн тарифыг зохицтой төвшөнд аюулж өртөгт нь ойртуулах асуудал байгаа. Энийг бол шууд үн нэмнэ гэж бас шууд гуйвуулж болохгүй. Нөгөө талаасаа эрчим хүчний салбарын одоо ялангуяа сайд миний бол манай салбарынхны хариуцаад хийх ёстой зүйл болвол өртгийг бууруулах, өртөг зардлыг бууруулах, илүү дутуу зардал эсвэл хулгай зэлгийн үр ашиггүй зүйл юу вэ? Тэрийг бууруулах, багасгах, ингэж эрчим хүч дулаан үйлдвэрлэж байгаа өртгийг бууруулах юм байна. Ингээд урт хугацаанд 2-3 жилдээ багтаад эрчим хүчний салбарын үн тариф болон худалдан авч байгаа, үйлдвэрлэж байгаа, дамжуулж байгаа аль алинд нь ашигтай, дарамтгүй, төрөөс татаас авдаггүй иймэрхүү зохистой хэвийн түвшинд оруулах юм бодлого, ийм зорилго байгаа.